Байна уу? Байна уу? Байна, байна, байна. Байна, би харсан уу? Юу ээ, baby? Тэр бүхсийг харсан уу? Харсан, харсан. Уруулыг харсан уу, филрийг? Йоо, тэгсэн story дээр юу гэсэн бэлээ? Миний бүх юм оригинал гинэ. Йоо. Таг ийм л хүүхэн шүү дээ бүр. Харин тийм ээ. Ямар шижиг Тэр үгүй бэ? чинь бүр багын найзад байсан гэж чи боддоо. Аа, тийш та хоёр ч. Саяхныг хүртэл нийлэл явжсэн гэж чи боддоо. Тий, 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 та хоёр ч бүр цэцэрлэгээс найзсан гэж яваад байдаг шүү. Үгүй найзаа, би бүр тэр аав ээж амраг садамгаар анх хинтээ үргэлжсэн 9 9 найз нь нэвт мэдэн шүү дээ найз нь. Чи яагаад тэрнтэй нийлхээ хийсэн юм? Аа, ерөнхийдөө наа чин айгүй өндөр цалинтай ажилд орсон шүү дээ. Ер нь бол хэтэрхий сайн яваад байгаа гэх юм уу? Ямар муухай юм бэ? Сайн явна гэдэг чи яасан муухай юм бэ? Тэгж болохгүй шүү дээ. Үгүй шүү дээ, юу гэж бидний Зэрэгцээ бид нар чинь хамт нөхөрлөл явж байсан. Яагаад тэгж нэг нэг хайж ингэ сайн яваад байгаа юм бол? Шижиг охин бэ? Таг хиймэл нэр Таг хиймэл. Над шиг нэрээ ориг нэр ийм нүдтэй хамартай уруултай хүн алга. Яг үнэн baby. Хөшөө найзаа, одоо ийм чатга нүдтэй хөөхнүүд ч одоо модон дараад байгаа. Аа, яг үнэн. Хөш дээр үеийн хат чи ийм яг юм гоё бомбор монгол Яа. гоё юм давхар махар эрүү мэрүүтэй яг ийм гоё хөөхнүүд байсан гэж байгаа байхгүй. Одоо найз энэ мод эргээд байна. Яг миний найз шиг хөрхөн охин бүр дэлхийд авахгүй шүү. Харин тийм ээ. Байглаараа гэдэг чинь чи явахгүй юу? Бэ. Би нэг болохгүй юм хийцэн. Юу юм бэ, яасан бэ? Юу болсон юм хэлээ. Би нэг хэд хоног гэрээсээ гараагүй шүү дээ. Аа, чи нэрийн нэг ойрын үед story хийхгүй алга болоод байгаа яасан? Найз нь явж чичээд бүх сийлэгцэн. Тийм үү, ямар гоё юм бэ? Йоо, найз нас мүү бүх хэлэх юмсан. Йоо, чи тэг найзтай хэлдэг юм ямар Хэлж байгаа үстэй одоо. Йоо, хэр хэлсэн яал харъя харъя. Найз нь 5 5 кг хийцэн шүү дээ. Йоо, хаанаас аваад хэлэгдсэн бэ? Үзээ харвангаас авахгүй юу да. Йоо, тэгээд давхараас турцсан гэсэн үг юм уу? Ямар юу юм бэ чи? Амар гоё яана. Найз чи ч гэсэн хийлгээ. Би ч гэсэн хэлэх юмсан. Хөх мөхөх гоё томруулсан. Тэгээд тэг чи хийлгэх ёстой найзаа. Муруул муруулыг хардаа чи. Чи гэж зэвүүн гар юм а хинээр хэлгсэн чи. Нөгөө найз нь нөгөө 65 оны залуутай харьцаад байсан шүү дээ. Тэг чин 75 гэж яриаг үлээ юу? 65 аа 75 юм шиг харагдаж байгаа үстэй. Харин нилээ ануух харагдаад байсан тий. Тэр залуугаар хэлсэн шүү дээ найз нь. Хөөе найзаа. Тэр яах вэ? Тамираа залгах гай болж байна уу? Яасан гэж залгаадах уу над чинь? Хөхөө авъя гэж залхаадах юм байна бэ. Юу гэсэн үг юм? Энэ хөх чинь тамираа хийж өгсөн хөх шүү дээ. Юу ээ? Чи гар ус мараас машин дээр шиг одоо буцаагаад авъя гэж бас болдго юм уу яасан? Харин тийм ээ. ээ. Үгэл өгсөн шиг өгчихгүй ядаргаатай юм чинь. Чи чи надтай нийлэхдээ хөхгүйс одоо хөхөө авч сална гэж ядаргаа. Юу ээ? Ямар өлгөн юм бэ над чинь? Яа харахгүй хөхгүй нийлцэн болохоор одоо хөхөө эргүүлж авна. Хайр их хөгмөргүй бах яах вэ? Хөш миний найз чинь тураад байна гэсэн чинь жоохон таргалцсан юм уу дахиад? Найз нь ууг нь заа юу? Нөгөө тураах тариа, кофе цай бүгднгийн зүстэ хавсарч хэрэглээд. Харин Тэгсэн айгүй гоё хөнгө шиг юм болоод ямар ч хоол идэх автайдаг болол заа юу. Амар гоё Үр дүнтэй юм байна, тий? гэсэн бохгүй юу? Үр дүнтэй, үр дүнтэй, За, үр дүнтэй. за. Тэгээд ч шүвийг бол зааш Шангрила ороод нэг ганц хоёр стар хийчихэ гэж бодоод Шангрила руу алхажсэн бохгүй юу? За. Тэгэл тэгс чи гівгэнд ухаан балардаад агшаа дагцаараа савж унаад тэгээд цагаар сахарал унсан гэсэн нэ. Яна тэгээ яасан? Тэгээд найз нь гівгэнд имтэлт сэрэхгүй юу? Нөгөө гівгэн юм чи намайг шүү дээ алгад сэрээгээл. За. Өсөж өгөхгүй дутгаа юу гэдээ надад тэгээ гурилтаж өгсөн бохгүй юу? За. Тэгэл тэгс чи тэр нь бүр амар гоё үнэртэй заа юу. Хөш хэлээ тийм би за. Тэр бүр тэр чи лайвч гисэн. Яна за. Тэгэл гэртээ очиад хөрөгчөө удлаа тест. Тэр нөгөө цагаан сарыг үлдэрдэг нөгөө ууцтай мах цах бооцож бүгднийг туслаж идэл. Oh my gosh. Ямар амар юм би. Тэгээд тэгсэн ч гэсэн бүр өлсөд. Амар өлсөд. Бүр тэгээ шөнө бүр 3 босч нөгөө хөрөгч уудлаад. Oh my god. Бүр тэр хөрөгчний муурд байсан нөгөө хөгтөрсөн байсан бариад талах малах бүгднийг маслаад бүгднийг нийтэд. Лайвч гисэн. Амар юм би. Өмнөхөөс илүү таргалцсан байна. Ямар амар юм би baby. Амар өлсөд байна. Baby чи бүр амар болчихжээ. Яна тийм бэ нүү? Харин тийм байна. Найз нь бүр өөрөө ирэхгүй тийм араатналаг болчихсон юм сонь. Baby. Би нэг юм мэдэнгээ тураад байгаа байхгүй юу? Юу юм бэ? Өглөөний цай маа өдрийн цайн дээр уучаад байгаа за. О, тийм аль харалт юу юм? Ийм тунаатай юм юм байгаа байхгүй юу? Наа чи юу яадаг юм бэ? Тунаатай яадаг яадаг. Энэ найз амар зүгээр заяа. Зөв хооллдог заяа. Ер нь айхтар эмэгтэйчүүд бүгд энийг хэрэглэдэг болсон юм байна. Ямар гоё юм бэ? Яадаг наа чи аль харъя л да. Ийм гурван төрөлтэй заяа. Би чам нэг нь задлаад үзүүлэх үү? За. Дотор нь ийм лаазтай юм тунаа байгаа байхгүй юу? Эндээ ийм бичээнүүдтэй арай. Йоо, ямар гоё харагдаад байна наа чи. Ийм гоё бичээнтэй эндээ ийм тунаатай за. Би энэ тунаагийн задлаад юм бичэн дээр энэ зураг дээр шиг ингэ тавиад иддэг байхгүй юу? Ямар гоё юм. Ийм гурван төрөлтэй олон ногоотой идэр гээд. Надад найздаа энэ төргөл дээр тавиа явуулчих. Найз нь бүр яг өлсөд байна. Би энэ хаан сайгүй зарагдаж байгаа. Тийм үү? Жимд явж байгаа, өглөө хүүхдэнд явж байгаа, хүүхд шуугадтай хүртэл өглөөний цанд нөгөө гаргадаг болсон бэ. Наа чи ямар гоё юм бэ? За яг авч идье надад. Дэлгүүр хоршоо сүлжээ дэлгүүр GS C U M бол хаан сайгүй. Нэг сонирхоод үзээ найзаа. Харин тийм ээ. Хүч найзаа. Хм. Найз нь чамруу нэг зураг явуулчих заа юу. За. Энэ яг начаг харагдаж байна уу найз нь? Ер нь бол бүр чамаас чамлаг харагдаж байна найзаа. Надад шууд постл. Жохон удлаа харагдаж байгаа юм болоо гэж бодоод арай асууж байгаа маа. Бэгүй үнэн байна. Яг байна. Чи бүр яг байна найзаа. За зэс үл энэ пост Юу гэж ч постлох чаа. Юу вэ харин. Дулаараа сайхан маань агаар гарах хүн байна уу ч гэдэг юм уу тий? Тэгэх юм уу? За тэгэл босчдөө. За за би битгэж ярий за. За здэг ярья. Гой хомо болд ярьж байгаараа заа юу. Аа холтоо олж иргээд. За бай. Бай.